Сайн байцгаана уу хэрхэн сонсогчдоо. Та бүхний энэ өдрийн амлан гэрч Education USA Mongolia хөтөлбөрөөс мэдчилж байна. Бид энэ хүү цуглуул подкастаараа дамжуулан Америкийн нэгдсэн улсад дэлхийн тэргуулах боловсрол эзэмшээд их орондоо иргэн ирж мэрэгжлэр салбар салбартай манлайлан ажиллаж буй Монгол залуусын төлөвийг хэрэгж байхаар зорилоо. Та бүхэн бидний бэлтгэсэн ярилцлагыг 7 хоног бүрийн даваа пүрэв гаргуудад хүлээн авч сонсорой. Бидний энэхүү подкастыг Education USA Mongolia хөтөлбөр болон төс хөтөлбөрийн хэрэгжүүлэгч MASA буюу Америк төсөвчдийн холбооноос эрхлэн гаргадаг билээ. Тийм ч учраас бид MASA-гийн үе үеийн тэргүүнүүдийг подкастаа өрн оролцуулж ажил мэргэжлийн замналынхан талаар ярилцаж байхаар болсон юм. Өнөөдрийн дугаарыг манд зочноор Америк төсөвчдийн холбооны ерөнхийлөгчөөр 2013-15 онуудад ажиллаж байсан Монгол улсын их хурлын гишүүн Агуан Лувсангийн ундраа оролцож байна. Урилгыг мань хүлээн авч манай сонсогчдод өөрийн боловсрол ажил амьдралын туршлагаа хуваалцахаар хүрэлцэн ирсэн ундрагчтай маш их баярлалаа. Хоёулаа ярилцлага таны Америкт сурах хүртэлх боловсрол мэрэгжлийн замлын тухай яриагаар эхлүүл юм руу. За баярлалаа. Энэ нэвтрүүлэгт орж оролцуулж байгаа та бүхэнд талархаад илэрхийлье. Америкт 1998 онд би суралцахаар явсан. Тэгэхээр 98 оноос өмнөх яаж сурч ирсэн, хаан сурч ирсэн талаар асууж дээ. 98 он хүртэл үндсэндээ одоо өөрийгөө Монгол улсын их сургуулийн бүтээгдэхүүн гэж би тооцдог. Миний одоо бакалаврын зэрэг анхны магистр бол их сургуульд, бас тэрнээс ч өмнө одоо 10 жилийн боловсрол буюу тухайн үед Монгол улсын их сургуулийн дэргэд физик математикийн гүнзгийрүүлсэн сургалтын анги гэж анх байгуулагдсан ангийн анхны төгсөгч. Би тэгээд тэр утгаараа ер нь 10 дугаар ангийн боловсролч гэсэн их сургуулиас олж авсан. Энд бас нэг юм хэлмээр байгаа нь гэвэл би их сургуулийн физик ангийг төгссөн, магистр маань бас анхны магиструудын нэг байсан физикэр. Гэтэ ингэж бэлтгэхийн тулд бас тухайн үед маш их алсыг харсан шийдвэр гарч бүгд найрамдах Монгол Ард Улсын сайд нарын зөвлөлийн тогтоолоор их сургуулийн дэргэд математик физикийн хичээлд онцгой авьяастай хүүхдүүдэд зориулан юм гүнзгийрүүлсэн сургалтын анги нээжсэн. Тэгээ орон даяар хүүхдүүдийг шалгаруулан авчирч суралцуулжсэн. Тэгээ тэр 10 дугаар ангийг төгсөөд орсон байсан би их сургуульд. Тэр утгаараа би одоо их алсыг харсан шийдвэр гэж нэлээд хойно ойлгосон л та тэрийг. Тэгээ их сургуулийн физикийн ангийг онлайн физикээр мэрэгшиж 94 он төгссөн. Тэгээ төгсөхөд яг магистрийн зэрэг анх Монгол улс мань олгож эхэлжсэн. Тэгээ магистрт орж суралцаад 95 оны сүүлээр 12 сард магистрэ дуусгаж исэн. Тэгээд их сургуулийн онлайн физикийн тэмдэгт багшлж хагаад Итали улсын Триест хотод ЮНЕСКОгийн харьяа олон улсын онлайн физикийн төв гэж байдаг. Тэрэнд их энергийн физикээр диплом хийхээр одоо магистртаа дүүцхүүц гэж хэлдэг. Ийм чиглэлээр ЮНЕСКОгийн тэтгэлгээр Итали руу суралцахаар явж исэн. Тэгээд 97 онд буцаж ирээд их сургуультай багшлж хагаад онлайн физикийн тэмдэгт. Тэгээд 98 онд Америк явсан. Та Америк докторийн зэрэг хамгаалсан шүү дээ, тийм? Яг Америкт докторт сурахад Монгол улсын их сургуулиас олгосон боловсролчин суур болж өгсөн гэсэн үг шүү дээ. Манай монголчууд зарим хүмүүс дотор тийм хандлага байдаг л да. Монголынхоо боловсролыг жоохон дутуу үнэлэгч юм уу? Та энэ тал дээр өөрийнхөө үзэл бодол байр суурийг хуваалцаач. Энэ бас одоо Монголын хөгжлийн цаашдын маш одоо гол нийтлхүүр асуудлуудын нэгийг өөрөө хөндөж ийн л да. Энэ бол зөвхөн нэг ундраа гэж хүн оюутан амжилттай суралцаад тэтгэлэг олоод гадаад сурахаар явсан түүх бас биш. А энэний цаана бол бас их томоохон төр зэрэг бас нэг төлөөлөл болж би харагдаад байгаа юм. Тийм учраас өөрийнхөө сурж ирсэн энэ боломжуудыг эргээд харахад ямар бодлогын үр шимийг би хүртэгч юм бэ гэдгийг эргээд би бас хэрэгжүүлж бодох боломж гарч ийн. Тэгэхч бодож ийн энэ талар. Их сургуулийн дэргэдэх физик математикийн үндэслэлсэн сургалтын анги гэж байгуулах та тэр сайд нарын зөвлөлийн тогтоол нь университетийн судалгааг хөгжүүлэх тухай гэдэг тийм тогтоол. 8 төгссөн хүүхдүүдийг орон дээр шалгаруулад физик математикийн олимпиадад нэлээд өндөр байр эзэлсэн хүүхдүүдийг уурж шалгалтанд оруулад авчээсэн. Тэгэхээр давхар олон хүүхдүүрээр олж тэр шалгаж авсан тэр 9-р ангийн хүүхдүүд одоо би тэгэхэд 14 настай байсан. Манай ангийнхан 15-16 та ингээд 10 ихэн настай хүүхдүүдийг хизээ нэгэн цагт их сургуулийн судалгаа хийдэг профессор болно гэдэг бэлтгэл ажлыг нь хангаж тийм багаас нь авиасыг нь тодруулж одоо тэр авиас ийг өнгөлж хөдөлмөрөөр тэр чинь тэжээх хэв ч гэсэн тийм. Тэгэхээр бид нэг зүгээр ангид ороход л бидний мэрэгжлийн хичээлүүдийг бол тухайн их сургуулийн физикийн, математикийн тэнхмийн топ багш нар орж исэн, топ профессоруд намжилт орж багш. Ингээд багш маань бидэнд айлгүр геометр ордог, хашватар багш. Физик талаас нь бол манай ангийн багш Ганбат гээд манай Монголын залуучуудын хүүхдүүдийг олимпиадад олон жил бэлдсэн олимпиадын топ сургагч багш нарын нэг. Тэгэл цаашлаад Монгол хэл гэхэд дулан багш, астроном гэхэд халтар багш гээд тухайн салбарынхаа Монголын шилдэг эрдэмтэд бид нар газар зүгт базарсаад гээд тэнхмийн эрхлэгч нь өөрсдөө ингэж бид нарт хичээл заачсан л та. Тэгэхээр яагаад физик математик чухал юм бэ гэдэг нь бол одоо тайлбарлахад бараг илүүц байх тийм үү? Бид мэдлэгийн эдийн засаг, шинжлэх ухааны технологи, 21-р зууны аж үйлдвэрийн хувьсгал, 4-р хувьсгал дуусаад 5-р хувьсгал зарим улсад эхэлж байна.
Society 5.0 буюу одоо нийгэм, тэр нь бол зүгээр хиймэл оюун ухаан, роботик, нэстэг машин, алсын зайн технологи, бүхэл мэдээллийн технологи дамгаалсан ийм ертөнцийн ирж байгаа энд бид нар математик, физикгүйгээр, шинжлэх ухааны суурьгүйгээр орно гэвэл одоо ямар нэгэн ямарч багажгүй орж хотол ичлэх. Тэгэхээр суралцж байгаа хүүхдүүдийг тийм багаас нь бэлтж явж чиж дараа нь тэр нь одоо сургуулаа төгсөж Италид суралцж Америкт орчиход намайг хаанхын хинээс ч дутхааргүйгээр бэлдсэн байсан. Тухайн үед бол яг нөө шилжилтийн үйлдэ. Тэгээ Москвагийн сургуулийн физикийн дэрэгдэх Ландаугийн школ гэж байдаг. Тэгээд Москвагийн сургуулийн бас физикийн програмд хэрэгжилж исэн бүхэл орс сурахчгаар бид нэг бэлдэж төгсөж исэн. Тэгэхээр талд ЮНЕСКОгийн өрсөлдөөнтэй тэтгэлэг аваад очихд бол би Румын, Венесуэл, Египт, өөр хаанууд, Вьетнам, тэгээ олон улсаас ирсэн тэр тухайн орныхоо хамгийн шилдэг гэж байгаа хүмүүсээс одоо би Монголынхон бас тухайн ангийнхаа бас лонцор төвхтүүд энийг байсан. Тэгээ бид бол ерөөсөө дутах зүйл байхгүйсэн. Тэр тухайн үеийн багш нар тэр алсын хараатай бодлогын ач тус. Тэгээ мэдээж яхаа өөрөө хичээж сурсан. Америкт доктортой хэдэн жил сурсан бэ? 29 настайдаа докторын зэрэг хамгаалж байсан гэд би уншижсэн л даа тань. Тэгээ таатас бэлтгэл их сайн хийдэм нэвтрүүлгийнхэн. Америкт 98-д очиж би 25 настай байсан. Тэгээд тэр нөө Италид сурсны дараах юу байсан? Тэгээд ер нь Америк явах GRE, TOEFL-ийн шалгалт гэж өгөх өстой ийм юм бэлтгэл хийдэг, эсээ бичдэг гэд эдгээр асуудлуудыг Италид сурж байхдаа одоо бусад орны хүмүүстээс мэдэж ойлгож авчихсан. Тэр 90-ийн оны дунд үеэсэн. Тэгээд харьцангуй бас Монголд бол юу англи хэлний курсээс ахуулаад яг боломж бол одооних шиг юм байгаагүй. Тэр англи хэлний сайн курс байна гэвэл тэрнийг амнаас ам дамжаад тэнд тийм багштай тийм курс байна гэд одоо драмын театрын урд ESL хичээлүүлдэг курс тухай удаад хамгийн сайн курс нь гээл тэрний 2 ба 3 шатлалыг нь суралцаад ажлын хажуугаар. Тэгээд Италид очиход бол тэр TOEFL өгөх хэмжээний байгаагүй. Гэхдээ TOEFL-ийн шалгалт чинь тэр үе цаасаар өгдөг байсан. Тэгээд жилдээ хитгүү удаа авдаг. Тэгээд тэрийг нөгөө бусад орны оюутнууд одоо ингээд тэр юм бэр бүртгүүлэхгүй бол дараагийнхаас нь хоцорчвол аппликейшн хоцорчно гээл тэгэхээр нь яг юу ямар ямар шалгалт шаарддагдтэй ингээд тэгээд нөгөө харилцан найз нөхдөөсөө суралцаж тэр GRE TOEFL-ийн шалгалтаа өгөөд тэгээд аппликейшн тэр бүртгүүлж Америк руу явуулж исэн л та. Сүүлд би Монголд Италиас төгсж ирснийхаа дараа бас хичээл зааж хата өөрийнхөө нөгөө хичээл зааж оюутнуудтай хэлчихсэн. За ийм шалгалтууд байд юм байна. Та нар гадагшаа сурж явъя тэтгэлэг хай гэж байгаа бол ийм ийм шалгалт нь бэлдэж өгөх ёстой юм биш үү? Шалгалтанд бэлтгэхэд ойролцоогоор тэтгэх хугацаа орд юм байна. Тим үнэтэй байд юм байна. Тэгж бүртгүүлд юм байна гэх юм шиг дараатаагаар бэлтгэсэн. Нилээд хойно доктор суралцж төгссөн шавнар маань тим мэдээлэл чухал байсан талаар ярьжсэн. Харцсангүй одоо бол мэдээж энэ TOEFL-ийн шалгалт юу юм бэ? Яадаг юм бэ гэдэг нь хамаагүй easy болсон. Онлайнаар өгч дээ, тэ. Давтамжин ч гэсэн ойрхоорх учраас хүн хитэн ч удаа өгч оноогоо сайжруулах болцоотой. Америкт очиод 4 жил суралцсан. Докторийн ажил 98 оны намар очиод 2002 оны зон доктор хамгаалж исэн. Би цөөнгөө хүмүүсээс сонсч байсан л да. Одоо яг ингээд TOEFL, GRE-д бэлдээ Америкийн сургуулиудаа өргөдлөө гаргах гэхээр ингээд гэр бүлийн ажил, үр хүүхдээ харах ажил, бас альбан ажил гэд олон ажил давхцаад ерөөсөө зав гарахгүй энэ TOEFL-ийн шалгалтанда бэлтгэхэд цаг гаргаж чадахгүй байх гэд айгүй хүмүүс шалтак товчдөг. Тинейжрүүд буюу одоо өсвөр насныхан болохоор надад тэр шалгалтанд бэлтгэхэд хэрэгтэй байгаа ном сурах чиг алах гэдэг юм уу, компьютер алах гэдэг юм уу, ээж аав ингэж туслахгүй байх сургалтанд явуулж өгөхгүй юм ч гэдэг юм уу. Жохон шалтак товчих хандлага зарим хүмүүст нилээдгүй байгаад байдаг. А таны туршилтыг харахад болохоор та чинь их эрт ээж болж ирсэн юм шиг гэсэн. Нэг ярилцлага дээрээс уншиж байхад ээж байхын хажуугаар бас онц сурлагтан Монгол улсын номер 1 их сургуульд онц сурлагтан тэгээд айгүй тийм хүнд шинжлэх ухааны салбарт онц сурлагтан оюутан байна гэдэг үргэлжлүүлээд дахиад магистрт сураад гадаадын орон сураад ингээд явна гэдэг маш завгүй өндөр ачаалалтай байсан байж таарна. Тэгэхээр та өөрийнхөө одоо тэр ачааллыг яаж балансалж гэр орны үр хариуцлага болон боловсралтай цаг гаргах энэ бүх үйл ажиллагаагаа яаж балансруулж зохион байгуулж авчихсан тэр туршлагаас уулзаж дээрээ шалтак тавьчихад ирэв. Тэгээд мэдээлэл олон тусалж урамшуул дэмжиж олон хэлбэрийн дэмжлэг байж ямар ч хүний амжилттай олон гэр бүл найз нөхөд олон хүний дэмжлэг байдаг ч тийм сэтгэл санааныхаа сахуулал олон төрлийн урамшуулах багшийн чиг баримжаа гэдээ олон зүйл орно. Тэр үтгэл заавал иргэд байгаа хүмүүс биш ч гэлээ гэсэн уншаад одоо энэ хүн шиг болох юмсан гэдэг мөрөөдөл одоо рол модель гэж хэлдэг тийм тэр ч чухал. Тэгээд аав ээж дүү нар мэтэж одоо ханижил
хүү маань өөрөө ч гэсэн одоо бодож байгаа хэрэгс жижиг томгүй бүгд л боловсралтыг эрхэмлдэг тийм орчинд байсан учраас яаж хийж байгаа л цаг зав гаргал нэг үг ч гэсэн сэжлэхийн төлөө нэг юм ч гэсэн сурахын төлөө хичээл номтой байвал тэр хооронд ямар нэг хэлбэрээр дүүрээд хүүхд хараад өгч шинэ тэр бол яагаад гэвэл сурах үйл ажиллагаа сурна гэдэг чинь ерөөсө топ асуудал. Тэгэхээр тэгжээвэл энэ хичээлдээ явах гэж байгаа гэвэл тэрэнд одоо хэн бугач саад болохооргүй. Тэгэхээр манай монголчууд ер нь тэр боловсралтыг эрхэмлдэг асуудал нь бол баг айл болгонд чилхэн байдаг чи босруулж явах гэдэг. Яг хуу шалгалт нь бэлдэх амжуулах асуудал гарсан дээр би нэг зүйлийг жишээ болгоод онцлоод бас хэлмээр байна. Одоо хичээл хийж байгаа хүүхдүүдэд нь суралцхад суралцах гэж юм их чухал байдаг гэж би боддتي. Өөрөлдөл суралцхад суралцах гэдэг нь яг тамирчин хүн дасгал сургалт хийж байгаатай их төстөө. Нарийн мэрэгжлийн хөгжимчин ууггүй сургалт дасгал хийж байгаатай яг адилхан. Хэд хоног хөчмөө зарахгүй байлаа гэтэл хуруу хөшөөд эхэлж байгаатай гэж л. Хэд хоног дасгал сургалтаа хийхгүй эсвэл магадгүй буруу дэглэм бариад цагаа барихгүй буруу хооллох зэрэг үйл тамирчин шууд нөлөөлөхтэй яг ижил оюу хоаны спорт юм да. Физик гэдэг тий. Тэгэхээр зүгээр тавлын шалгалтанд яаж бэлжсэн тухайгаа нэлээд олон удаа хүмүүс бас асуудаг учраас энэ ташрамд арга зүй талаас нь миний яг үндсэн хичээл бол их энергийн физик учраас орны онолч юм уу квант электр динамикч юм уу манай салбарын хамгийн одоо хатуу гэдэг хичээлүүд нэг дор давхарцаж ингэж орж исэн. Тэгэхээр за тэр хичээлүүдээ мэдээж хийх хэрэгтэй нарийн хуваарийн дагуу. За гэрэн даалгавар энэ цаг хугацааг. Тэгэхээр графика 7-7 хоногоор нь гаргаад өнгөтөр бодаад тэр графикуудын хооронд хонгорхой зай болгоныг би хизээж алдахгүй байх зорилго өөртөө тавих. Аа хоёрт гэвэл дээ хасч болж байгаа юм чи юу байсан тухайд нойрлог юм чи. Тэгэхээр за тофлын шалгалт би нэг л удаа өгөх боломж надад байсан. Тэгэхээр тэр тофлын шалгалт болтол тэр цагаан байгаа бүх зайг ашиглаад өдөрт 4 цаг унтээ. За яхав тансаглсан үедээ 5 цаг унтээ гэдэг шаардлага өөртөө тавиад автобусын сууж явахтаа ч гэсэн үг зэжилжсэн. Тэр бэлдчихсэн аргачлал маань болохоор бид нарт нөө тофлын шалгалтын ном бэлддэг ном нэг ном байсан. Тэгээд тэрийг дамжуулаад бүгдээрээ канондо хэрэгжүүлсэн л дэнд холдоо хөгжиж байгаа орны тийм ойтнууд байсан Италид. Тэгээд ном гэдэг чинь бас өөр их үнэтэй. Тэгээд нөгөө канонцсан номоо хуудсыг нь тоолж байгаа. За ямар ч байсан энэ нөгөө англи хэлний дөрвийн цээжлэх нарийн энэ үгнүүдийг би энэ 7 хоногийн дотор тэр номоо бүрэн нэг удаа явна. Дараагийн 7 хоногт тэр номоо 2 дахь удаагаар ревю хийнэ. 3 дахь 7 хоногт тэр ном дотроос ямар нэгэн сул цээжлэх үг үлдээхгүй гэдэг зорилго өөртөө тавиад өөрөөгөө шалгах. А тэгээд 8 тест байсан. Тэр 8 тест хийгээгүй 8 тест маань одоо миний хамгийн сайн найз захгүй юу? Яагад гэвэл альваа сурахд суралцсан гэдэг чинь хамгийн хэцүү юм өөрөөгөө шалгах байдаг. Хүнийг шалгах бол тэмч хэцүү биш. Тэгэхээр нөгөө 8 тесттэй би зөв хуваарлж игээд магадгүй 2-ыг нэг 7 хоногт хийчихэд хийсэн тест дахиад хийх юм бол тэр чинь би шалгах чадхаа байчих шээ. Хариултаа мэдчих юм чи айгүй бол тааж бөглөөд ингээд өөрөө шалгасан ч юмгүй. Тэгэхээр нэг шалгалт хийхэд ойролцоогоор 3 цаг ордог. Тэрийгээ би бас календар дээр тусгасан байсан. Тэгээд тэр 8 шалгалтаа би 2-ыг нэхний 7 хоног, дараагийн 2-ыг дараагийн 7 хоног гэх мэтлэн 4 7 хоногт хуваагаад 8 шалгалтаа дуусгаад миний оноо тэд болох ёстой гэдэг өөрөө монитор хийгээд тэгээд тэр номоо бэлдэх нэг сарын хугацаанд 3 дахин эргүүлээд 4 дахь 7 хоногт зөвхөн би шалгаж юу цээжилж үгүй юу бүх үгээ гэдгийг өөрөөсөө шалгаад тэгээд 8 шалгалт дуусгаад би цаасар өдөг тавилт нэг л удаа надаа шаас өсөн. Одоо ганцхан сумтаа дайчин гэтг шиг. Тэгээд 550 оноо минимум авч ийж би бас боломжийн тийм тэнхимд орж суралцах шаардлагыг хангах учраас би 600 авч чадахгүй гэдэг нь тухайд надад ойлгомжтой байсан л та. Тэр бусад хичээлийн ачаалал болон надад байгаа ном их үсэр цаг зав энэ болцоноос хамаараад би ягаад ч 600 бол чадахгүй. Тэгэхээр чадахгүй юмдаа зориод өөрийгөө урам хугарч яснаас чадах юмдаа зориод зоригтой заавал хүрэх ёстой гэсэн юм. Зориг төвшүүлээд тэрэндээ хүрэх аргачлалаа юм графикийн төслөмчтэй зөвхөн өөртөө маш хатуу шаардлага тавьсан. Тэгэхээр тэр 4 7 хоногийн дараа сар орчмын дараа шалгалт өгөхөд би 553 авч ирсэн. Тэгээд яг тэр манай бусад цог сурж ирсэн найзууд маань 600 620 төр авч ирсэн л да. Гэхдээ тэд нар бол эрт бэлдэж хэлсэн наснаас 11 наснаас 4-р ангиас англи хэл үзсэн хүүхдүүд байсан. Миний хувьд бол орс хэл ордог байсан учраас бид нарт англи хэл гэдэг бол бидний хувьд бас хөшгүү тийм зүйл байсан л да. Гэхдээ миний хувьд тэр 553 оноо манад хідэн ч оноос илүү жоохлээс яг л нэг удаагийн тэлтлэг зорилгондоо хүрсэн учраас тэгээд тэрэндээ би маш их баярлж байна. Аваатог зүгээр бодож илээ. Ямар мундаг юм бэ? Яг та одоо ингээд гадаад суралцах хүсэл эрмэлзэлтэйгээ хүүхэд залуус тандаад яг нэг Италид очиод сурахад хамгийн сайхан нь юу байсан тухай, Америкт очиод сурахад юу нь хамгийн сайхан байсан тухай ярилцаж, аль аль нь яг таны өөрийн чинь мэргэшсэн цөмийн физикийн чиглэлээр дэлхийд тэргүүлдэг эрдэмтдтэй орнууд шүү дээ. Италид мэдээж өмнө нь нөгөө Италийн талаарх төсөөл маань дандаа утга зохиол талаас л эсвэл илүү тийм романтик бодолтой байж, Итали Венец гэдэг хэрэг Венецийн нөгөө гондоло завж юм уу тий. Тэгээ Монте Кристо гүн уншижсэн тэр төсөөлч юм уу? Ийм байдлаар төсөөлж очижсэн. Тэгээ Италичууд яг тул бас маш олон юм сүм, музей, олон нийтэд нээлттэй
оюутнууд цаг зав гарлаа гэхэд хизээч яваад очиж үзэж болох уу? Тэгээд архитектийн талаас нь хуучин юм амаасан хадгалж хамгаалдаг учраас хуучин юм чи яг цагийн ирэхээр улам хуучирна. Тэгэхээр цаг хугацаа тэдний талд байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр хуучин барилга байшин хуучин хэвээр нь байлгах тэгээд цааш нь одоо хуучингийн хадгаланга тэр чинь шинээр дээрэс нь ячихгүй шүү дээ. Тэр нь хуучныг хуучнаар нь байлгана гэдэг чинь өөрөө бас шал ондоо урлаг байгаа даахгүй. Тэрийг ингэж харж гайхажсэн. Тэгээ яагаад энэ байшин ийм олон жил болсон мөртлөө хэмхрээ өмчтгөн бол тэгээ яагаад ингэ заавал чулуугаар барьж ирсэн бол гэх мэтчлийн архитект талаас нь үзэх арга юм хэвтэй. Тэгээ италчуудын бас нэг надад одоо санаанд үлдсэн нэг том соёл гэвэл маш их ажилсаг ард юм уу? Имиг чанартай их энэ төлө их хичээдэг учраас баг бүгд бишэлтэй гэхдээ ихэнх нь ажилсаг. Яг Ferrari ч хийдэг, Fiat ч хийдэг том шүтэ гэж өөртөө жоо гинэ нарийн болгодгийн. Гэтэ ихэнх нь бол маш ажилсаг. Тиймээ гчний удаан цаг орсон ч хамаагүй ууггүй хийж яваад маш сайн хийхийн төлөө явдаг. Тэ энийг би сайн хийх хэстэ учраас дундуур нь тэгж товчлно гэсэн ойлголт байхгүй гэж. Одоо гутал олон үе дамжин хийж ирсэн бол сайн л хийн тэрийгэ. Нэгдүгээрт маш их ажиллана. А хоёрт гэвэл ажил амралтаа зохицуулдаг. Амарна. Өдөр нэг цаг таачаад өдөөс хойш дөрв болтол бүгдээрээ амарчин. Тэгээд өдрийн сайн дээр том жижиг гостканаар нь вино уух зэрэг вино зүгээр л одоо жуус шиг ч юм уу хайшин. Тэгээд бүр гайхмаар ингэж болтгол юм бахтай юм. Гэтэ нөгөө тохируулж хэргэлдэг юмыг. Тэгээд бүгдээрээ ингээл зүгээр замын хажуу суучаал хажуугаар явж байгаа хүмүүсийг ингээ хараал. Тэгээд харахад юу ч хийхгүй байгаа юм шиг мөртлөө нөгөө юу ч хийхгүй байхын жаргал гэж юм италчууд ярьдаг байхгүй юу? Ладолчи фарниенте гэх. Тэгэхээр юу ч хийхгүй байхын жаргал гэж юм чинь бас нөгөө юу ч хийхгүй байхын жаргалыг мэдэрчээж юм хийхин жаргалыг бас илүү гүн мэдэрдэгч байж болох юм. Тэгэхээр ажил амралтаа зохицуулах, ажиллангаа, сайн ажиллангаа хажуугаар нь бас амарч чадах. Тэгээ орой хөшин залуугүй бүжиглэн маш их хөгжим, хөгжилтөж дуулан нээлттэй гараа их хөдөлгөж ярина. Гэхмээр чи италчууд бас их өрмөстэй гоё нээлттэй соёлтой тийм үү? Америкт очиод надад яг энэ италтай харьцангуугаар Европ бол нийтийн тээвэр маш их хөгжсөн. Тэгээ Америкийн бүх газар тийм байхдаг яваад утсан чи машингүй л бол жоохон том хотоос гадагш амьдарч ивэл тав алах аргагүй. Аа тэгээд Америкт маш их ажилсаг. Тэсэр нэ одоо за яг нэг жоохон шүмжлэлтэй санагдчихсан юм хэрэг амарч чаддггүй. Зөвхөн л ачлал юм. Тэгэхээр ачлалах хар чин сүулдэ ингээд нөгөө ажлын ирч хүч сулрах ч юм уу. Тэр утгаараа нөгөө хүмүүст нь машиндаа суугаад ажиллаад машиндаа суугаад ажиллахаар хайрцангуур одоо хөдөлгөөнөө хасах. Эсвэл тий стресс, депрешний өндөр байх ч юм уу. Ийм тодорхой юм нийгмийн үзэгдлүүд болж илэрдэг байж магадгүй юм. Тэгэхээр амрах, ажлын хажуугаар амрах тэр соёлын ялгаатай. Гэхдээ Америк хүмүүсийн одоо маш Америкийн нийгмийн гэж хэлээ л да. Маш чухал зүйл нэг Америкт суралцсан олон хүмүүс энэ дээр санал нийлэх баг. Америкууд ерөөсөө маш их тийм өөрийн гэсэн бодолтой байхаас ерөөсөө эмээдгүй. Тэрийг бүр л маш их дэмждэг. Нэг хоёр дахь удаа ингэж яхаа хөтлөгч гэсэн чи презентац тавь, ангийнхандаа гараад дима яар. Сүүл чи гэрээсээ ямар нэгэн тоглоом авчраа тэр тоглоомынхоо талаар бид нартай бодлоо хуваалт те. Тэгэхээр миний өнөөдөр шоу энд тэл хийх өдөр гэл хүүхд бамбрууша барил гжилд явах чинь. Тэр нь тэр хичээлийнх нь нэг хэсэг. Яагаад би бамбруушантай хайртай гэдгийг тэр хүүхд очиж ярих нь штэ. Тэгэхээр яг тэрэн шиг ингэдэг нөгөө буруу хариулт гэж байхгүй. Зүгээр миний бодлоор бол гэж байгаа л ямар ч хариултыг хэлж болно. Тэгэхээр асуулт асуугаад багш, ямар ч чатны багш ерөнхийдөө суралцагчдаас авж байгаа хариулт нь бол чиний энэ хариулт нь ч юу, энийх буруу биш. Хамгийн гол нь хариулах л хэвээр байна. Өөрийн гэсэн бодолтой байх хэвээр. А тэгээд өөрийн бодол тэр санал санаачлах нь оригинал байх юм бол тэгэл тэгжээчл явсаар байгаад тэр нь нөгөө бизнесийн орчин entrepreneurship сэтгэлгээ бол боломжийн их хөрөн буюу нөгөө America is the land of opportunity буюу боломжийн их хүлгий тэр боломжийг хүн өөрөө ингэж олж санаачилж гарах хэвээр. Тэгтээ чи өөрөө санаачлал байх. Нэг ийм нээлттэй тэгэд нөгөө ямар ч байсан өөрийнхөө үзэл бодлоо хэллээгээ тэрний хадлаа буруудахгүй гэдэг нэг нийгмийн баталгаатай. Тэр нь нэрээ сайхан шүү тий Америкт. Тий. Бүр багаас нь тэгж бэлдэж өгдөг. Өөрсдөө үзэл бодолтой болж төлөвшж, тэрийгэ илэрхийлэхэд суралцаж, бид нарт яг хуу үзэл бодол байдаг ч гэсэн бас төдийлөн тэгж нээлттэй илэрхийлээд байдаггүй нэг Америкт очихоор мэдэгддэг тий. Хичээлд суугаад оюутнууд ч хичээлд чөлөөтэй ингээ үзэл бодлоо илэрхийлээл ингээ оролцож яхад бид нар нэг жоохон бие барьсгээд дуугүй тэгээд хичээлийн дараа багшлагаа хүүхдийн хүмүүжлгээд гэдэг шүү тий. Тий, харин тий. Бас нэг бие бариад нөө том хүн юм ярьж ах чи саад болж болохгүй ч юм уу. Томчууд яран бити оролцоотой цаашаа бэ. Энэ л яг хүүхдийн зөв мөрчлөлтэй байх хэдийгээр маш чухал ч гэлээ гэсэн. Өөрийн гэсэн бодолтой тэрийгэ илэрхийлэхээсээ цааргалдгүй. Магадгүй биеийнхээ үзэл бодлыг сонсдог. Тэгээ үзэл бодол зөрнөө гэдэг чинь дайсагнал биш гэдгийг ойлгож олон ургалч олон санаа бодол дотроос илүү сайн шигшигдэж гарт юма гэдэг тэр одоо энэ капиталист нийгмийн хөгжлийн зүтгүүр хэлчил л да. Энэ агуулгын үлийн дотор төгөлдөрч хүчтэй юм шиг. Тэгээд бас энэ дээр Америкт очиод амархан одоо амжилт олж тэр судалгааны багта тэр тийм хэмдээ ингээд
шилдэг оюутан болж явах тэр суурийг тавьсан хүмүүс бол тэр хүмүүжлэг өгсөн ээж аав маань байж л тэргээд харахад тэг гэр бүлийн шийдвэр гаргахад ингээ дандаа миний сандлыг асуудаг байсан. Миний охин юу гэж бодож ийн гэт. Тэгшний жоохон байсан ч гэсэн чи ийм жоохон юм чи яаж энийг мэдхүү гэхгүй. Манай дүү нар бидрийг ингээ санаа бодлыг сонсдог байсан ээж аав. Тэг эргээгээд ингээ бас харж ат манай бусад садан ч юм уу хүмүүс зарим нь талангой хөдөө очихор жоохон хөхтэй чи том хүнс яриад бити оролцчих гэдэг юм уу. Тэг хөхт ч гэсэн өөрөнгөсөн санаа бодлтой байдаг шүү дээ. Яагаад манай аав ээж чиг миний охин юу гэж бодно гэж асуухгүй энэ хүүхдээ ингээ загнаад байгаа юм бол гэх хөндлөнгөөс гайхаад хүүхд нь уг нэг мэлэх гээд идэг. Тэр хүүхдээ сонсож өөрөнгөсөн бодлтой байхыг дэмжиж байх нь бас зөв зүйтэй юм шиг санагдгийн. Тэр бол миний бодлоор бол гэж байгаа хэлж яана гэдэг чинь маргаж яана гэсэн үг биш. Зүгээр өөрөнгөсөн бодлтой байх, өөртөө итгэх, итгэлийг бий болгох нэг чухал суурь юм уу. Тэгээд Америкуудын тэр хүнийг чи юу гэж бодож байгаа чухал шүү дээ. Яагаад чи өөрийнхөө бодлоо хэлэхгүй чимээгөө суугаад байгаа юм бэ? Чамд өөрөнгөсөн ямар нэгэн санаа байхгүй гэж юу? Бид нар нийлж яагаад энийг талбарласан ярилцаад байж тээ. Бид нар шин санаа хэрэгтэй байна гэх мэтлээ ингээд яриаг дэмжиж гаргаж ирдэг. Хүүхдүүд өөрингөө үзэл бодолтой байх нь эргээд бас нөгөө их сургуульд ороход хичээл дээр зохион байгуулагч хилцүүлэгт оролцохоос гадна их сургуулиас өмнө орохын тулд бид нар чинь эсээгээ бичих яг зорилгоо тодорхойлох яагаад энэ мэрэгчлэр сурмаар байгаа юм яагаад заавал энэ сургуульд орж энэ хөтөлбөрийг нь сонгож авах сурмаар байгаа юм гэдэг тэрийг зорилгоо тодорхойлоход хүртэл яг ингээд суурийн тавьж өгөөд тах шиг байдаг л да тий. Тэг ер нь нөгөө зорилгоо тодорхойлно гэд бас чухал ойлголт тий. Зорилго тодорхой бол зам шулуун гэдэг дээр нэлээд олон газар бас лекц уншиж ирсэн. Тэгээд яг энэ лекц маань баг ингээд нэрнээсээ ойлгомжтой л байгаа. Зорилго тодорхой бол зам шулуун гэхээр тэгэхээр зорилго тодорхой болгох маш чухал байгаа юм л да. Зорилготой хүрэхин тулд тэр эсэ бичих тал дээр хүмүүс зөвлөгөөх асуудаг. Тэр нөгөө зорилгоо тодорхойлсон байхад эсэгээ бичгээд бол нэг төхөм. А гэтээ нөгөө талдаа нөгөө эсэ бичгээд гаргадаг нийтлэл одоо бэршээл юмэр юм одоо юм. Өөрөө яг өөрөөрөө сонсогдох гэдэг чухлыг яагаад ч юм бас залуучууд маань тэр магадгүй тэр хүүхдэд тусалж байгаа ээж аауд юм уу ах чинь ингээ ойлгохгүй байх шиг ойлгохгүй маа ач халуулахгүй. Тэр өөрөөрөө сонсогдох гэж юм. Тэгэхээр одоо ингээд ийм гоё эсэ байна. Энэ хүн ингэж бичээд ийм мундаг эсэ бичээд одоо Принстон их сургуульд эсэж олсон оюутнуудын эсэний номч гэдэг юм уу те. Ингээд иймэрхүү эсэний номнууд уншиж байгаа санаа авах нь бол яг окей. Гэхдээ эцйн дүндээ нөгөө олон хүүхдийн аппликейшн уншиж байгаа албаныхан бол маш олон мянган хүмүүс аппликейшн уншаад эсээ уншиж байгаа учраас тэр хүмүүст нэг юм суусан байдаг гинэ. Тэр нь болохоор эсээг ингээд өөрөө бичиж чүү, чин сэтгэлээсээ бичиж чүү гэдгийг мэдэрдэг тэр мэдрэмж нь асар өндөр хөгжсөн байт юм ээ. Тэгэхээр эсээгээ хамгийн гол нь амар өөрийнхөө чин сэтгэлээсээ бичих ёстой. Тэгээд тэр чин сэтгэлээсээ бичсэн асуудал бол шилхэд одоо нэг бэрхшээлийг даван туулсан тухайга бичих нь би яагаад маш мундаг юм бэ гэж бичсэнс хамаагүй дээр. Тэр нь зан характерийн төсвөр төвчээр хүний дотоод сэтгэлийн хатыг үзүүлэх эсвэл өгөөмөр бусадтай тусалдаг гэдгийг нь үзүүлсэн тэр бодит жишээ тэг яг хийсэн ажил магадгүй хийж явахтаа тулгамдсан асуудал юу байсан тэрийг давж гарахын тулд яаж хичээ зүтгэсэн яаж одоо зөв цагтаа бусдаас тусламж хүссэн яаж одоо хүмүүсийг өөрийнхөө түншлэл олгож оруулж ирээ тэр томоохон зорилгын төлөө бусдыг ятхан үнэмшүүлж чадсан зэрэг тийм нарийн төхөөн болон характерийн асуудлууд руугаа орсон жишээнүүд дээр тулгуурлаж өөрийнхөө чин сэтгэлээсээ бичвэл тэр нь мэдрэгддэг. Эсэн дээр бол хамгийн чухал одоо санаа бол тэр л нэг зорилгоо тодорхойлоод тэгтээ зорилготой хүрсэн талаараа ярихтаа жишээ тат жишээ. Тэгээ жишээ бол тэр өөрийн дотоод нөхцөл байдлаа үзүүлсэн чин сэтгэлээсээ бичсэн байх хэрэгтэй. Тэгээ энийг бол бас зөвхөн одоо суралцахыг хүсэж байгаа хойднуудаас гадна бас зөвлөдөг хүмүүс нь сонсч ивэл тэрийг бас ойлгож өөрийнхөө байх боломжийг үлдээвэл тэгээд тэрнээс чи ингэж биччих, тэгээ ингэчих гэж үгчлэн зааж өгөхөр бол тэр нөгөө бичиж байгаа хүн тавшилчих жоо. Нөгөө талдаа яг хоо зориг тодорхойлох талаар хоёлаас хэдүү хэлвэл болж байна. Тэгээ тэглэх байх уу? Тэгээ зориг тодорхойлох зориг тодорхойл зам шулуун гэдэг энэ лекцийг товчлсон хэлбэрээр нэгтлэхэд нөгөө смарт гэд нэг аргачлал байгаа юм л да. За. Одоо S буюу specific байх хэвээр тодорхой байх хэвээр M буюу measurable хэмжигдэхүйц байх хэвээр A буюу achievable байх хэвээр R гэдэг нь rewarding байх хэвээр T гэдэг нь time specific байх хэвээр. Тэгэхээр энэ smart гэдэг технологийн дагуу явахаар бас зорилго тодорхойлдог олон аргуудын нэг нь нэлийн үрдүнтэй арга юм уу гэж бас бодогддог. Тэгээд specific байна гэдэг чинь зорилгоны өөрөө одоо би тэдэн жил тэнд суралцаад тэгээд тэгж ажиллаад тиймд хүрнэ гэж тодорхой. Эсвэл бол одоо магадгүй зарим тохиолдолд хэрэв бизнес яах ч вий би 100 хүн ажилуулдаг жилийн төчнээ долларын орлоготой компани би болох юм ч гэдэг юм зорилго нь. Тэгээд measurable гэдгийг саяны дээр яг нэг хугацаа, цаг, ямар нэгэн юм хэмжиж болох үс зүйлсээр. Тэрнээс би зүгээр л том компани байгуулах гэж байгаа гэдэг нь хэмжигдэхэрэг байгааз.
тэр том компани би миний компани байгуулсан компани одоо нэг удаа унаад авсан ч хоёр дахь басан гурав дахь басан ч хамаагүй би ямар ч байсан компани байгуулна. А тэгээд тичний ширхэг патент эзэмшдэг ийм оюуны өмчтэй компани болно ч гэдэм үү. Тэр measurable тэг achievable гэдэг нь хурж болох үс гэдэг нь нөгөө хувь хүний өөрийнх нь онцлогтой холбоотой бэл одоо өөрийнхөө авиас сонирхол бас ур чадвар тий хүн болгон одоо уран гулгач тишүр тэр явж чадахгүй ч гэлээ гэсэн адгүй өөр зүйл давьс төж болоо шүү. Тэгвэл тэр нөгөө өөрийнхөө зарим хүмүүс тооны төрлийн хичээлдээ, техник хичээлдээ сайн байдаг. Зарим нь бол илүү урлаг талтай, креатив байдаг. Тэгвэл тэр өөрийнхөө миний давуу тал гэж бодож байгаа юм. Атлетик бол атлетик. Илүү хөгжүүлж тэрэн дээрээ түшгэлж явах нь зөв зүйтэй юм шиг цагж achievable гэдэг нь. Тэгээ зарим тохиол яг нь ер нь атлетик юм уу энэ хүмүүсийг харж байхдаас нөгөө карьерийн нас гэж байгаа даа. Зарим залуучуудын хувьд бол ялангуяа спортын төрлийн хүмүүс бол нөгөө маш их тэр карьер нь дуусдаг. Тэгэхээр баг 30 хүл гэхэд за энэ төрлийн спорт 30 бол одоо ч энэс цааш маш хчүүдтэй юмчлаа. Тэгвэл тэрний дараагийн карьер өөрөө achievable гэдэг дотор оруулаад бэлтэж ямар юм шиг. За тэгвэл би спортын сэтгүүлч болно. Эсвэл би менежер болно. Эсвэл би өөрийн гэсэн баг эзэмшин. Хувьдаа би багтаа болно. Тэгээд дасгалжуулагч болно. Эсвэл би одоо багийн эзэн болно. Эсвэл спортын аналист болох гэдэг юм ингээд маш их тодорхой өөрийн гэсэн шоколадтай болох гэдэг юм сургууль бий болгоод шавнар бэлтэн. Тэр achievable зорилгоо өөрийнхөө урлаг соёлын авиас, шинжлэх ухааны авиас, бусад төрлийн бизнесийн авиас тулгуурлаад rewarding гэдэг нь тэр achievable буюу нэг авиастай холбоотой. Хэрвээ чиний зорилго нэг тухайн үедээ хэцсэн хэцүү байсан ч гэсэн биелсэн хоноо кайфта нэг таашаал өгөх хэрэгтэй. Тэр гингэл байж ил мөн гоё гэж боддог нэг тэр юм а төсөөлөх хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр тэр reward-ийн төлөө ажилласан нь хамаагүй дээр байхгүй. Тэрнээс биш ингээд нэг амьдрал гэдэг чинь жаргалтай үеүүдийн аль болох олон жаргалтай цаг мөчийн эхлээс байх хэрэгтэй болохоос биш. Та товтол ажиллал товтол одоо ямар хэцүү юм бэ? Яаж энэ ард гарна гэж ингээд дарамт байх албагүй шүү дээ. Тэгэхээр тухайн нөгөө reward заавал нөгөө том зорилгоо биелүүлж ийж биш. Тэрэндээ хүрсэн алхам болгоно хийснийхаа дараа өөрт ингээд таатайх. Магдгүй өөрийгөө шагнадаг тийм механизм бий болгоч болно шүү. Жишээлбэл би за чи би тофлын шалгалтад тэдэн оноо өгчвөл би ер нь аялнаа, Японд явнаа ч гэдэг юм уу. Яс бүссэн сургуультай тэнцчих юм бол би ямар байдлаар тий өөрийгөө шагнана, эсвэл өөрөө найзуудтайгаа хамгийн дуртай киногоо үзэн, эсвэл найзуудтайгаа би дайлан ч гэдэг юм уу. Тэгэхгүй ямар нэгэн байдлаар өөрийгөө шагнах. Тэгээд time specific гэдэг нь бол нөгөө бид нар хүн болгоны амьдралын хугацаа ер нь бол хоногт 24 цаг байгаа хинч өөрчилж чадахгүй тий. Тэгэхээр цаг хугацааны үед айгу тодорхой байх хэрэгтэй. Би хизээ нэгэн цаг трийг хийнэ гэж орчих юм бол биелүүлэхэд илүү хэцүү. Аа би тэдэн жилийн дараа яг ийм хийнэ гэсэн зорилго тавиад. Аа тэгтээ нөгөө талдаа бас нэг санамар зүйл нь амьдрал баян учраас тэр хооронд юу ч тохиолдож бол магадгүй гэр бүл хайртай үнтэй таралдаг гэр бүл зохиовол яах юм. Тэгвэл би энэ зорилготой юм чиний хайр хамаагүй хөжлөхгүй тэгээ хүүхдтэй болвол яах вэ? Тэгэхээр нөгөө зорилгоо цаашгаа 2 жилээр сунгасан дээр үсттэй. Яг түүний дээр эцсийн дүндээ тэр зорилгыг хийн зохиосон өөрөө зохиосон. Тэгэхээр өөрчилж болно. Та Монголд боловсрал эзэмсэн, Европоос боловсрал эзэмшээд Америкт сурлаа. Өөр өөр төвчний сургалтууч гэсэн харилцан адилгүй онцлогтой байдаг бах. А өөрийнхөө яг анзаарч харж исэн ийм давуу тал, ийм онцлог талууд байдаг гэд анзаарч харж исэн зүйлүүдээс сонсогчдод мань хуваалцаарч. Тэгээ ер нь яагаад боловсралыг ингэж маш өндөр ач холбогдол өгөөд ийм ялангуяа Америкийн боловсралт дэлхийн нийтээр яагаад ингэж их ач холбогдол өгдөг юм? Энэ тал дээр бас өөрөө уцлаадлыг хуваалцахгүй юу? Америкийн би нөө докторийн ажил бол Hot Carolina-гийн их сургууль гэдэг улсын сургуульд хийсэн. Тэгээ тэр үедээ бол нэг багшийн teaching assistant гэдэг бас их лабораторийн хичээл заадаг байсан л даа гашны. Тий, их сургууль Монгол улсын их сургуульд бол онлайн физикийн төвшин тэгэхээр яг нэлийн агсын төвшний хичээлүүдийг заажсан. Тэгэд Америкийн улсын сургуульд багшлж байгаа дараа нь лабораторид ажиллаж исэн. Тэгээд Stanford-ийн сургуульд бас багшлж исэн. Профессор хийж 3 жил. Тэгээд Stanford бол мэдээж одоо Америкийн төдийгүй дэлхийн топ сургуулиудын нэг хувийн сургууль тий. Тэгэхээр энэ багшлж исэн туршлагаасаа харахад ажиллаж исэн оюутнууд, докторийн ажлын удирдах исэн оюутнуудын одоо ажлын явц зэрэг зүйлсээс ингээд харьцуулж харахад хувийн сургуулийн ч туршлага байна. Бакалаврын анхны 1-2 дугаар курсын оюутнууд ч байна. Бүр докторт сурч исэн оюутнуудын ч гэсэн харилцан харьцуулах боломж бас тодорхой хэмжээнд бүрдсэн. Тэгэж яхад бол яг уу Америкийн боловсролын хамгийн хэцүү нь миний бодлоор бол бакалаврын зэрэг. Бакалаврын зэрэгт суралцж байгаа оюутнуудад тэтгэлэг харьцангуй бага байдаг. Америк өөрийнх нь иргэн оршин суугч байх юм бол зээл интер болох нь боломжтой. Яг гадаад улсын иргэн оюутнууд бакалаврт суралцъя гэд хандаад тэгээд тэтгэлэг авах тул бүр олон улсын физик олимпиадын алтан медальтай биш бол MIT интерч манай сургуульд оролтоо гэж гуйгаад төрөхгүй шүү дээ. Тэ? А тэгтээ орж болдог тэр орж байгаа оюутнууд норм биш, онцлог, одоо норм биш, exception. Т
тий. Тэр тэр үднээсээ нөгөө тэгж олон улсын олимпиадаас алтан медаль авч чадаагүй нэгэн болгонд тэгж бас зэг болцоог юм чинь. Юу нэгэн сайн оюутан байсан ч гэсэн тэтгэлэг авахт бол баг бакалаврын түвшинд болцоог шахав. Тэр зээл авсурна. Эсвэл хувийн сургуулиудад бол тэтгэлэг бүр онцгой авьяастай юм эсвэл ямар нэгэн одоо маш их хүнд бэрхшээлийг давж туулсан дайны дөрөвчнтер бол магадгүй тэтгэлэг авч байгаа. Тэгэхээр бакалавр хамгийн хэцүү. Магистр доктор нь бол харьцангуй тэтгэлэг олох бололцоо ихтэй. Ягаад гэвэл судалгааны санхүүжилтээр нөгөө оюутны зардал нь төлөгддөг учраас ялангуяа шинжлэх ухааны чиглэлээр Америкийн ихтэй сургууль магистр докторт явахад мэрэгжилтэй сайн. Тэгээд магадгүй нь хэдэн ажил хэвлүүлсэн, тэгээд шалгалтуудаа боломж өгсөн байхад бол бараг л олчихно. Нэг хүрсэн жилээ биш мах дараа жил нь олчихно. Тэгээд өөр бас нэг хэлмээр юм нь бол нөгөө Америкийн боловсрал яагаад чухал юм бэ гэдэг талаар Америкт нэг соёл байгаа нэг өгөх соёл буюу филантропи гэж хэлээ л да. Тэгэхээр манай Америк төсөвчтэй холбоо, намаг төсөвчтэй холбоо нь ерөнхийдөө байх үед бид нар нэг волонтеризм гэж сэдвэр нэг жил тэрийг одоо онцлох сэдв болгоо тийм аян өрнүүлж ирсэн. Тэгээд одоо бас масаа өргөжлүүлээд байгаа гэж бол би ойлгосон. Хөрөлбөл нөө дээр үед манай аав ээжийн үед бол нөө сайн дурын гэж ажилладаг гэж. Өөрийнхөө хийх албагүй ажилла сайн дураараа хийдэг. А тэр яг тэрнтэй гэхдээ арай ондоо нийгмийн үйлчлэгээч гэж хэлмээр юм уу? Одоо өнөөдөр орчин үеийн шигээр манай нийгмийн баатрууд, манлайлагчдаар жишээ бодвол одоо ч их шидийн орны ган жавхлан болон түүний багийн хамт олон нэгэн манлайлал хүнд өгж байгаа өгөөмөр байгаа цагаараа болон санхүү их үсэр бүх зүйлээр хүмүүст ингэж өгч хуваалцах туслах энэ соёл тий. Тэгэхээр тэр волонтер хийж байгаа сайн дурын ажил хийж байгаа залуу хүмүүс ч юм уу ямар ч насны хүн бэлэгс тэр хүн одоо тэтгэврт гарсан хүн сайн дураараа зөвлөжж болно ш. Тэр бас волонтер хийсэн. Нийгэмдээ одоо ганцаардж байгаа настанг очиж асарх гэх мэтлэн залуучуудын дунд олон төрлийн сайн дурын ажил хийж болж байгаа юм. Нийлж байгаа давтуусны бодол угааж байгаа залуучуудын зураг авчихсан сошиалор. Тэр бол бас л сайн дурын волонтер ажил хийж байгаа нэг хэлбэрийн ха тусын тулд. А Америкуудын хувьд бол яг иймэрхүү волонтерийг бол маш их дэмждэг. Ялангуяа сургуульд орж байгаа ямар ч шатны хүнд чи нийгмийн төлөө өөрөөсөө давж өрөөл бусдын төлөө юу хийсэн бэ гэдэг бол тэр хүүхдээ шалгах бас нэлээд том үзүүлэлт болдог. Би ийм би гэхээс илүү би бусдын төлөө ингэсэн маа гэж үзүүлэх. Тэгээд бүр цаашлаад үзэх юм бол нөгөө мундаг ялангуяа хувийн сургуулиудын төгсөгчд нь буцаж сургуультай маш их мөнгө ханд өгдөг учраас томоохон ихтэй сургуулиудын кампусаар явах юм бол тэр төгсөгчийн барьж өгсөн урлагийн ордон, тэр төгсөгчийн барьж өгсөн шинжлэх ухааны лаборатори гэхмэтлэн бүр бүтэн барилгаар нь бүтэн санхүүжилт төр нь одоо Билл Гейтс, Мелинда Гейтс хоёр бол Дьюк Хиг сургуульд Мелинда Гейтс төгссөн. Тэгээ төгсөнгүүтээ Science Building гэж сургуультай төгсөнгүүтээ ч өөр нэг төгссөн сургуультай хандив болгон барьж өг. Чиний энэ бол зүгээр л нэг жишээ. Тэгэхээр энэ нөгөө өгөх соёл хэдийч нэ амжилттай байх тусам төдийч нэ хязгаарч нийгэмдээ өгдөг. Тэгээ төгсөн сургуультай өгдөг нь тэр сургуулийг нь илүү хүчтэй. Тэгээд төгсөгчд нь хэдийч нэ амжилттай чинэлэг байх тусам нөгөө сургуульч нь өөрөө төдийч нэ санхүү мөнгөний болцоотой. Тэр чинэгээрээ чанартай төгсөгчд бас бэлдэж гаргаад яваа. Тэгэхээр яг хөө энэ соёлыг сурж ирсний юм уус л өөрөө бодож явсных гэд би Монгол улсын их сургууль дээр төшөглөө. Тэгээд түрүүн ярианыханд ихэнд хэлсэн шинжлэх ухаан нийгмийн мэдлэгийн түлхүүр гэдгээрээ тэгээд сүүлийн 30 жил бол ер нь шинжлэх ухаан их чухал биш гэсэн ч юм уу магадгүй төр засгийн бодлогын түвшинд ялангуяа энийг бол ингээд анхаарахгүй орхигдуулж ирсний гор өнөдр гарч ийн л да. Тэгэхээр өнөдр бид нар математик, физикийн тухайш химийн мундаг профессорууд байж тэр хүмүүс чинь ангаахын дараагийн эмч болох хүмүүсийн химийн хичээлийг заах суурин тавигддаг. Дараагийн тэр үүдлэсийн судалгааг тийм профессорууд хамтарсан баг үежиж ажиллаж яа нөхөс шангаах дөрж байгаа нэгдүгээр курс, хоёрдугаар курсын оюутан энийг шууд судлах ямар ч бололцоо байхгүй. Тэр туслах ажил л хийвэл чадна. Тэгэхээр тэр нөгөө маш өндөр урд хэсэгт нь явж байгаа тэр мөс зүсэгч гэж хэлээ л да. Тэр фронтиерийнхаа хүмүүсээ бэлтгэхийн тулд эртнээс нөгөө нэг сайд нарын зөвлөлийн тогтоолоор 14 настай хүүхдүүдийг судлаач бэлтнэ гэдэг шиг л ийм алсын хараатай шинжлэх ухааны бодлого дутагдчих ирлээ. Тэгээ энийг нөхий бас төгсөн сургуультай ингэж өгье гэдэг үтнээс энэ итри оюуны ундраа гэдэг нэрээр шинжлэх ухааны тэтгэлэг өгчсөн. Тэгээ математик, физик, хийм, биологийн чиглэлээр тэгээд тэр тухайн чиглэлээр сурч байгаа судалгаа их сонирхолтой, хичээл номондоо сайн, цаашаа сурах сонирхолтой залуучууд тэтгэлэг өгөөд биотехнологи, хөдөө аж ахуйн сургуулийнхтайгаа нийлэх юм бол нэг 40 гаруй залуучууд тэтгэлэг өгчөд байгаа. Тэгэхээр энэ тэтгэлгийн соёл, энэ fellowship, scholarship тэгээд мэдээж одоо мундаг бизнесмен болох юм, бизнес вумен болох юм бол байшин барьлагч, барьхлах, номын сан ч юм уу, архив ч юм уу, лаборатори ч юм уу. Нэрэл Америкт тэр соёл нь үнэхээр бишрмэр байдаг л да тий.
Endowment гэж хэлдэг тийм. Тийм, профессорууд хүртэл байна. Яг тухайн нэг сэдвийг дагансан судалгаа хариуцдаг эрдэмтдээ яг бүтэн цалингийн нөгөө судалгааных нь ажил зориулсан санхүүжилтийг хангаад гаргадаг. Тийм, endowed профессорууд хүртэл байна. Endowed professorship гэдэг концепцигээс одоо Монгол улсын их сургуулийн өн шинжлэх ухааны технологийн сургууль дээр гаргая гэж бас нилээд олон жилийн өмнөөс бас ярьж ирсэн. Зарим нь үр дүнгээ өгч явах шиг байгаа юм. Тэгэхээр тухайн одоо ялангуяа манай хувийн секторын томоохон манлайлагч байгууллагууд яг тэр өөрийнхөө одоо цаашаа явж байгаа чиглэлийн судалгаачлал им зүүн судалгаа хийгвэл мал эмнэлгийн ч юм уу нарийн үйлдвэр сайжруулах гэсэн биотехнологийн судалгаа хийе гэвэл тэр профессортой хамтарч ажиллаж профессорын багийг санхүүжүүлснээр одоо судалгаа шинжилгээний ажлаа их сургуулийн түншлэл хэлбэрээр илүү эрчимтэй өргнүүлэх болцоотой байна гэдгийг бас компаниуд одоо олж харж эхэлж байна. Тэг ийм ажил илүү сайн явж ирж бид нар мэдлэг тулгуурлсан эдийн засаг за тэгээ эдийн засгийн чадамжийн тухай ярина. Өндөр цалинтай ажлын байр олноор шинээр бий болно. Тэгвэл одоо нөгөө шинжилгээ ухаан суралцсан хүмүүс маань яагаад эрэхтэй вэ гэдг нь ажлын байраас ахуулал, цалингаас ахуулал, амьдралын чанар бүх зүйлийг ойлгомжтой болно гэж бодож байна. Өндөр мэдлэг, нарийн ур чадвар шаардсан ажлууд чинь тэгээд үнэлгээ өндөртөө ч байдаг шүү дээ, тийм. Төгсөд ирэх тухай хоёлоо яаж хийж байгаад ингээд яод орчлоо тэгээ. Нөгөө төгсөж ирээд ямар хийж юу хийж байгаа вэ гэдэг асуудал ярихаар Америк явлаа, Итали явлаа, Америк явлаа, төгсөж ирээд төрийн байгууллагад ажиллалаа, элчин сайд хийлээ, улсын хурлын гишүүнээр сонгогдлоо. Энэ бүхэн бол тэр сурсан сургууль мэдлэгийн мань л үнэлж иргэд надад ихтгэл хүлээлгэсний илэрхийлэл. Тэгээ тэр ч үүднээсээ нөгөө дээд боловсролын хувь, шинжилгээ ухааны технологийн асуудлууд энэ дээр л одоо хамгийн манлайлалтай ажиллахыг хичээж чармааж явна. Төгсөж ирээд оруулж байгаа хувь нэмэр гэвэл саяны тэр тэтгэлгийн жишээ одоо мэдээж хийж байгаа өдөр тутмын ажил маань. Яг Америк төсөвч, Америк сургууль төсөөд ирсэн бүх залуусд гүлгэр жишээ авах үнэхээр сайхан ажлуудыг зохион байгуулж ажилласан байдаг. Би тэр бүхнийг одоо телевиз, радио, одоо мэдээллийн сувгуудаар олж үзээд хараад үнэхээр олзуурхаж баярлал талархаж явтгалтай хувьтай тэгээ үлгэр дуурайл авахыг хичээдэг. Тэгээ тийм ч ихрээс одоо масад ороод одоо волонтеризм буюу энэ үзэл санааг ин дэмжиэд өөрийнхөө сурч мэдсэн мэдлэг боловсрал ур чадвар өнөө хүртэл хөрөнгөлөөсөн туршлага юу гэдгийг бүгдийн нийгмийн сайн тус сайн сайхны тусын тул зориулахаар ингээд бусад Америк төсөгч залуучуудтайгаа нэгдээд ажиллаж байна. Аа сүүлийн асуулт болгоод танд яг мэрэгчлээ сонгох гээд өнөөдөр шийдэж чадчих байгаа. Ээж аав нь нэг үүр зөвлөгөө өгөөд найзууд нь ч бас нэг өөр юм яриад өөрөө ч бас дотроо тимч мэрэгчлээ сурчвал гоё юм шиг гэмтрээ яг ингээд шийдэж ядаад явж байгаа хүүхэд залуучуудад тандаад өсвөр насныхын тандаа та ямар зөвлөгөө өгөх юм мэрэгчлээ сонголт дээр? Мэрэгчлээ сонгох бол бас олон талтай. Тэгээ хамгийн гол судалгаанаас үзэхэд хамгийн түгээмэл нь ихэр би одоо яах вэ гэдэг зүгээр ээж аавынхаа хэлсүүгээ дагаад сонгосон шүү дээ. Уг нь би тийм мэрэгчлээ болмоор эсэнт гэсэн чинь гिचлээ. Тэгээ миний дуртай юм биш байна гэдэг ийм зүйл түгээмэл харагддаг. Тэгээ хамгийн гол нь өөрийнхөө сонирхсан мэрэгчлээ сонгох. Тэгээ тэрнийгээ цагийн тулгаж биш маадгүй 2 жилийн өмнөөс ч юм уу 10 11 дугаар ангид байхдаа энэ талаар бодож эхлэх чухал. 12 дугаар ангид төгсөх үедээ сонгохоор жоохон тулцсан байдаг. Тэгэхээр цаг хугацааны хувьд бол аль болох эрт эхлүүл сайн, аль болох эрт өөр янз бүрийн клуб юмд явж өөрийнхөө сонирхлыг мэдих. Би үнэхээр дуртай гэж бодоод байдаг. Яг хийгээд үзсэн чинь дуртай мөн үү шүү. Чадтай онгоцны загвар зохион бүт дуртай гэдэг тэр дугууланд яваад үзсэн чинь таалагдахгүй үгүй юм биш үү гэж. Хувцас загвар юм биш үү гэж мэдүүл яах юм. Тэгэхээр тэрийг өөрөө мэдэж таньж авах чухал. Тэгээ манай масагийн одоо энэ education төсөл бол их дачуу төслэн та хийж байгаа тийм амжилт төсөө. Тэгэд энэний өмнөх масагийн бас бүрэлдэхүүнүүд волонтеруд маань нийлж чад бид бүгдээрээ хийсэн мэрэгжил сонголтын цуврал видео байгаа. Тэгээ энэ талаар бас таа мэдэж байгаа тийм 10 цуврал видео нь YouTube дээр байгаа. Тэгэд мэрэгжил сонгоход шаардлагатай байдаг одоо хаанаас зөвлөгөө авахын, өөрийнхөө авьяасаа яаж тодруулахын, тухайн мэрэгжлийн эрэлт хэрэгцээ юу байхын, ирээдүйд төгсөөд уян хатан байх юм уу, мэрэгжлийг ингээд харж яхад бол бас орчин үед нэг хүн амьдралын туршид мэрэгчлээ болон карьерэ хэдхэд сойлох тийм тенденси үүсэж байгаа учраас мэрэгчлийнхэн зэрэгцээ уян хатан байдлыг суралцуул зүйтэй юм байна гэдэг юм зүйл харагдаж байна. Тэгэхээр видео цуврал энэ одоос хэдэн жилийн өмнөх болчлоо л доо. Тэгэхээр бас нөхцөл байдал өөрчлөгдөж байгаа үед зарим зүйл нь. Гэхдээ ер нь яг үндсэн аргачлал дээр сэтгэл зүйчдийн хэлсэн, карьерийн зөвлөгөө өгдөг хүмүүсийн коучуудын хэлсэн энэ цуврал видео бол маш хэрэгтэй хэвэрэл байгаа. Тэгэхээр YouTube дээр маса мэрэгчлэл сонголт гэдэг айх юм бол цуврал 9 видео байгаа. Тэгээ видео тутам нэг 2 минут орчим. Тэгээ сонгоод өөр өөр завтаа цагаар үзэж болох үйлс юм байна.
манай подкастын оролцогчдод яг уламжлалт болгон тавигддаг нэг асуулт өгдөл тэ та манай дараагийн дугаарын зочноор хэнийг өрөх вэ? Хэн нэг нэг өрч оролцуулж байна. Санал болгож байна. Бидэнд маш олон хүмүүс байна л да амир төсчнөр гэд бодохоор манай масагийн удир зүйлийн хамт нэлээ орцсон багтай болгон тэ үр цайх орсон. Үр цайх ороагүй байгаа. Одоо манай үр цайх энэ дэж юм. Техникийн чиглэлээр, инженерингийн чиглэлээр нэтер суралцаж төгсөөд ирээд ажиллаж байгаа хүмүүс байв л уг нь зүгээр юм уу? Яг тэр шинжилгээний технологи гэдээ ярьсан. Тэр үгнээсээ бодоход. Яа, Дор Терем гэх физикч, Герман Монголын технологийн институтын захирлаар хэд хэдэн жил ажилласан, очсон бас багшлах ажил хийж байгаа физикийн. Тэгэхээр Америк төсөгчийн зэрэгцээгээр бас Монголд ирээд Монголын одоо 21-р зуунд баригдсан хамгийн өрсөлдөхөөс болоо олон улсын түвшинд хүлэн зөвшөөрөгдсөн их сургуулийн захирлын ажлыг, чанцлерийн ажлыг хийгээд боловсролын менежментийн түвшинд ажилласан байна гэдэг чинь бас одоо бол өрмтлүүлсэн туршлага боловсролын талаас хүнд өгөөжтэй нилээд санаанууд байгаа байх гэж найдаж байна. За бид дараа дараагийнхаа дугаарт холбоо тогтоож байгаа дээр оролцох болно. Бидний урилгыг хүлээн авч студид маань өнөөдөр хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. Сонсогчдынхаа өмнөөс таны цаашдын ажил үйлсэд өндөр амжилт хүсье. Маш их баярлалаа. Амжилт хүсье. За баярлалаа. Америкийн нэгдсэн улсын засгийн газраас санхүүжүүлдэг Education USA Mongolia хөтөлбөрийн хэрэгжүүлэгчээр Монгол дахь Америк төгсөгчдийн холбоо ажиллаж байна. Та Америкт ихтэй сургалт хэрхэн суралцах тухай цогц үнэн зөв мэдээллийг үн төлбөргүй авахыг хүсвэл Education USA Mongolia хөтөлбөрийн боловсролын зөвлөгүүдэд хандаарай. Бидэнтэй холбогдохыг хүсвэл www.masa.org.mn цахим хуудасаар хандж болохоос гадна Facebook, Twitter, Instagram дээр Education USA Mongolia дагаарай. Ирэх даваа гарагт иргэн уулзлаа түр баяртай.